Сайн байна уу? Би хошин шог зохиолын нэрт мастер, зохиолч сэтгүүлч Жаргалын Барамсай охин байгаамаа. За, тэгээд миний аав бол Монгол улсын нэртэй соёлыг түгээгч, тэ, ийм сайхан зохиолч, сэтгүүлч, хошин шог зохиолын нэрт мастер ийм хүн байсан. Одоо өнөөдөр миний аав хэдийгээр энэ хорвоо дэлхийд байхгүй ч гэсэн миний аавын уран бүтээл, одоо зохиол бүтээлүүд нь үргэлж одоо мөнхөд ингээд үлдээд явж байгаа, уншигчид, үзэгчид, сонсогчдод одоо мөнхийн бүтээл болон үлдсэн байдаг юм аа. За, тэгээ миний аав бол одоо амь цэрүүн насандаа 11 орчим одоо бүрэн хэмжээний ийм сайхан ном гаргасан. Хошин шог зохиолын номууд гаргасан, жүжигийн зохиолууд бас гаргасан, бүрэн хэмжээний кино бас бүтээсэн, баримтат кино бүтээж байсан ийм сайхан уран бүтээлч хүн байсан. За, аавын минь уран бүтээлийг сонсдог, уншдаг, тэ, үздэг ийм сайхан одоо ард түмэн одоо миний аавын одоо мөнхөд одоо үргэлжлэх энэхүү уран бүтээлүүд нь үр хүүхдүүд бидэнд бас ингэж үлдсэн байдаг юм аа. Тэгэхээр миний аав одоо намайг үнэлэхгүй, 100 жилийн дараа намайг үнэлнэ гэж хэлдэг байсан тэр үедээ. Аавын минь уран бүтээлийг тухайн үедээ бол гадаадын маш олон газрууд, одоо энэ байгууллагууд маш их сонирхож ирж исэн байна лээ. Тэгээд их олон хэл дээр зохиолууд нь хэвлэгдэж гарч исэн. Англи хэл дээр, хятад хэл дээр, солонгос хэл дээр, испани хэл дээр, болгар хэл дээр. Одоо сүүлийн үед одоо Унгарын одоо ийм эрдэмтэн судлаач нар маш их уран бүтээлүүдийг нь судлаад үүгээрээ дамжуулаад бас Монголын бас нэрт төлөөлөгч зохиолч сэтгүүлчдийн бас зохиолуудыг бас нэгтгээд, за, ийм сайхан ном гаргасан, бид нарт бас бэлэглэсэн. За, тэгээ аав маань ийм сайхан мөнхөд одоо үлдэх ийм сайхан зохиолуудыг бидэндээ үлдээж одоо явсан байна. Тэр одоо миний аав чинь 40 гаруйхан насандаа хорвоогийн мөнх бусыг үзсэн хэдий ч энэ хугацаанд одоо зөвхөн зохиолч төдийгүй одоо улс төрч хүн байсан. Одоо би бол хувьдаа ингэж боддог юм аа. Ардчлалыг бол анх Монголд бий болгосон хүн гэж би аавыг хувьдаа би үнэлж авдаг юм аа. За, тэгээд аав минь маш их олон зүйлийг сайхан бичиж ард түмэнд одоо маш их энэ өөрийнхөө зохиолоороо дамжуулаад нийгмийн бусармаг, болохгүй бүтэхгүй байгаа энэ болж бүтэхгүй байгаа зүйлүүдийг өөрийнхөө одоо нүдээр харж, тэ, тэгээд ингээд ийм сайхан зохиолуудаа, бүтээлүүдээ, нийтлэлүүдээ гаргаж ирсэн ийм хүн байгаа. Тэгээ миний аавын одоо зохиолуудыг биднээс зөвшөөрөл авахгүй одоо маш их олон зүйлд ингээ ашиглаж байгаа нь ингээ ажиглагдаад байсан байхгүй юу. За, ингээ ердөөсөө болохгүй юм байна гээд ээжтэйгээ ярилцаад, гэр бүлээр бид нар ярилцаад одоо аавынхаа зохиосон энэ номнуудыг, уран бүтээлүүдийг оюуны өмчийн газарт бүртгүүлээд одоо оюуны өмчөөр ингээ хамгаалцсан байгаамаа. Тэгэхээр энэ чинь өөрөө одоо миний ааваас одоо үлдсэн зохиолууд. Энэ зохиолуудыг бид нар үр хүүхдүүд нь, гэр бүл нь өв уламжлагдаж одоо авч явах ёстой байхгүй юу? Ийм үүрэг бид нар бол хүлээж байгаа юм. А гэсэн хэдий ч одоо сүүлийн үед энэ хошин шогийн продакшнууд одоо янз бүрийн одоо хувиараа одоо янз бүрийн юм тоглодог тий. Одоо хошин шог одоо жанрын зүйл тоглодог ийм хүмүүс одоо миний аавын зохиолуудыг маш их ашиглаж байна. Тэгээ энд нь би бол маш их эмзэгэлж явдаг. Миний ээж ч эмзэгэлж явдаг. За, миний муу ханийн ийм зохиолыг ингээд ашигласан байна даа гэж зурагтаар хүртэл хараал ингээл бид нар бол яриад явж ирсэн, одоо зөнтөө одоо цөөнгүй байдаг. Тэгэхээр хувь хүний тэр хүний одоо оюуны потенциал байхгүй юм чинь. Ертөнцийг үзэх үзэл, энэ нийгэмд байгаа тэр бусармаг, тэр бүх одоо муу мухай бүх зүйлүүдийг миний аав маш их тунгааж бодож, өөрийнхөө оюундаа тунгааж бодож энийг чинь бичиж байгаа байхгүй. Зүгээр нэг хүн одоо юу гэдэг гудамжинд явж байгаа нэг зүйлийг ингээд нэг дураараа бичиж байгаа юм биш байхгүй юу. Миний аавын одоо хийж бүтээж ирсэн энэ зохиол бүтээлүүд, энэ нийтлэлүүд, энэ болон миний аавын одоо маш их хүч хөдөлмөр шингэсэн байхгүй юу. Энэ хүний оюуны потенциал өөрөө тэр болгоныг нүдээрээ харж судлаад үнэхээр энэ Монгол улсад болохгүй байна. Энэ хүмүүсийн одоо нийгэм одоо энэ хүмүүсийн одоо хийж байгаа үйлдлүүд нь болохгүй байна гэдэг тэр хүн аль хэдийн одоо олоод харцсан байна шүү дээ. Тэгээ энийг одоо гаргах гэж маш их өөрөө их бодож, сэтгэж ингэж гаргасан юм бүтээлүүд байгаа даа байхгүй. Одоо нийгэмд болж байгаа тэр бусармаг зүйлийг аль хэдийн миний аав 80 онд олоо харцсан байгаа байхгүй. Тэгэхээр эндээ би юу гэж хэлэх гээд байна гэхээр миний аавын уран бүтээл хэзээд мөнхийн юм байна. Цаашдаа ч мөнхөд үргэлжлэх юм байна. Ийм сайхан зохиол бүтээлүүд үлдээсэн байгаа байхгүй юу? За, миний аавын зохиол бүтээлүүдийг бол ер нь ашигласаар ирсэн. Бид нар тэрийг бол мэддэг байсан. Тэгээд оюуны өмчөд бүртгүүлсэн байгаа юм. Эрхээ хамгаалуулсан. Тэгээ үнэхээр сүүлдээ бүр тэсэхээ больдог юм байлээ. Одоо бүр арай дэндэж байгаа байхгүй юу. Тэгээд ингээд жижигхэн жижигхэн нэг өгүүлбэр, нэг үг, нэг өгүүлбэр байсан ч гэсэн тэр чинь миний аавын оюуны бүтээл байхгүй. Одоо л энэ чинь хүний оюуны өмч, энэ чинь оюуны потенциал явагдаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ болгон чинь одоо хүний бүтээл болгон чинь одоо оюуны өмчөөр л хамгаалагдах ёстой. Энэ хүний манай гэр бүлийн өмч байхгүй юу? Миний аавын зохиол гэдэг чинь манай гэр бүл, миний аавын одоо өмч байхгүй юу? Тэр энэ болгоныг одоо миний ээж амьд сэрүүн байна. Үр хүүхдүүд нь амьд сэрүүн, аж ахуйч нь одоо сайхан үнэр өтгөн болж байна. Биднүүсээс нэг ч удаа зөвшөөрөл авдаггүй. А тэгсэн мөртлөө контент нь гарцсан байдаг. А тэр нэг тоглолтнууд дээрээ тоглолцсон байдаг. Зохиолч, сэтгүүлч Жаргалын Баримсай гэдэг хүн нэр дурдагддаггүй. Надаас л зөвшөөрөл авч байгаагүй. Миний ээжээс зөвшөөрөл авч байгаа. Миний гэр бүлээс, манай гэр бүлээс бол хэзээ ч зөвшөөрөл авч байгаагүй. Тэгээ миний аав одоо сая 2021 онд одоо 70 насны ойн болсон. Би аавынхаа одоо хөрөг нэвтрүүлгийг одоо хийгээд тэгээ аавынхаа 70 насны ойд зориулаад боловсролын их сургууль дээр эрдэм шинжилгээний ажил хийгээд ийм зүйлүүд хийлээ л дээ. Тэгээ яг тэр үеэр надтай одоо тэр жүжигчин холбогдоод тэгээ ингээд аавын дээл гэдэг Баримсайгуан ингээд зохиолыг би Аглуу гэдэг хүнийг танихгүй, би одоо жүжигчин гэдэг талаас нь л гэдэг хүний талаас нь л би мэднэ. Аа тэгээд холбогдоод за ингээ аавын дээл гэдэг зохиолыг би хийцэн юм аа. Одоо IPTV дээр тавихад бэлэн болцсон. Гэ ингээд над руу ярьсан. Тэгээ би тухайн үедээ маш их одоо та нар ингээ буруу юм хийж байна. Та нар юм ингэж болохгүй. Энэ чинь би аавынхаа зохиолуудыг оюуны өмчөөр хамгаалсан. Тэгээ энэ хүний хань ижил амьд сэрүүн байна. Үр хүүхдүүд бид нар аавынхаа ном зохиолуудыг одоо ингээд зохиол бүтээлүүдийг цаашд өвлөн одоо тий авч явах юм эрх нь бид нарт байдаг. Тэгэхээр та нар нэг ч удаа бид нартай холбогдоогүй ч яагаад яг ингээд юм цаг нь тулцсан үед ингээд над руу өнөөдөр ингээд ярьж байгаа юм бэ? Хийхээс өмнө ярьж болоогүй юм уу? Яагаад хийснийхаа дараа над руу ярьж байгаа юм бэ? Хүн чинь хүнээс те хүнээс юм гуйхдаа урьдчилж одоо зөвшөөрөл авдаг үсттэй тий хүнээс зөвшөөрөл авах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхэд өртөөсөө зөвшөөрөл авалгүйгээр одоо хийцэн. Тэгээ хийснийхаа дараа бэлэн болонгуутаа одоо за одоо хэлэхгүй бол болохгүй гэсэн байдлаар ингээ хандаад. Тэгээ иймэрхүү юм болсон. За би бол одоо цаашдаа бол хатуу байна. Аавынхаа уран бүтээлүүдийг би бол одоо үнэхээр тий бид нартэй ингээд ирээд уулзаад учраа байдлаа хэлээд үнэлээд энэ чинь одоо үнэлэгдэх ёстой юм байхгүй юу? Энэ чинь хүний оюуны бүтээл шүү дээ. Одоо мэдэхгүй дэлхийн нийтэд бол энэ чинь асар их үнэлэгдэх ёстой зүйл. Манай Монголд одоо яагаад ингэ үнэлэгдэхгүй хүмүүс ингээ хулгай хийгээд байдаг юм. Хэн дуртай нь өгүүлбэр одоо юугаар нь зохиолыг бүр ингээд гуйвалцсан байдаг. Одоо Дорж Хатугай миний аавын багш Дорж Хатугай миний аав бол маш их хүндэлж ирсэн. Дорж Хатугай манай аав хоёрын зохиолыг нийлүүлээд за тэгээд ийм зохиол гаргах ийм контент хийсэн байгаа. Тэгээ миний супер аав ханиа даргад үнсвэл аа бас миний аавын бас нэг алдартай зохиол байдаг. Би яасан бэ гэх хошин шог өгүүлэг гэдэг. Тэгээ эднүүсээр бол контент хийсэн байгаа байхгүй юу? Надаас зөвшөөрөл аваагүй. Сүүлд зургийг сонсохнод Доржхотой ахаас ч зөвшөөрөл аваагүй лээ. Тэгээ ингэж болохгүй байхгүй юу? Тэгээ энэ бол хулгай юм аа. Доржхотойгоо одоо бас зохиолуудаас энэ хүмүүс бас ингээ хулгай хийгээ зохиолуудыг бас гуйвуулаад ингээ явж байгаад нь би бас яг адилхан зохиолч хүний хүүхдийнх нь хувьд би бас айгүй харамсалтай байна. Тэгээ би бол зохиолч нар хэрвээ энэ дээр ингээд нэгдвэл тий би бол нэгднэ. Миний бол байр суурь ийм байгаа. Тэгээ цаашдаа ч гэсэн одоо энийг бол бүр хуульчлаад хууль нь маш нарийн болох байхаа гэж би бас бодож байгаа. Энийг бол одоо хуулиндаа маш чанга байх ёстой. Хуулиа одоо юу гэдгийг торгуулийнхаа хэмжээ маш өндөр байх ёстой. Тэ хамгийн гол юм чинь л энэ байхгүй юу? За Доржготовгаа уран бүтээл, Доржготовгаа одоо өөрийнхөө уран бүтээлүүдийг бас ингээл манай аавтай адилхан ингээд алдаал явж байгаа бас нэг хүн одоо уран бүтээл хүн шүү дээ. Аа тэгээд бас шүүхийн байгууллагад хандж байгаа юм билээ. Тэр энэ одоо эхлэл байгаа даа байхгүй юу? Бид нар ингэж эхэлж байж цаашдаа энэ оюуны өмч гэдэг зүйл чинь болохгүй юм байна. Энэ хүмүүс залуучууд одоо энэ хулгай хийгээд байгаа өөрсдөө одоо энэ чинь энэ уран бүтээлүүдийг чинь ашиглаад тэр улсууд мөнгө хийгээд шүү дээ. Мөнгө олоод байгаа байхгүй юу? Гэсэн мөртлөө уран бүтээлчд нь. Болон амьд сэрүүн байгаа уран бүтээлчд нь мөнгө нь очихгүй байхад одоо миний аав шиг мөнх өсөг өтсөн хүмүүсийн ар гэрт нь яаж очих вэ? Одоо энэ бас аймаар аимшигтай санагдчихаж байгаа байхгүй надад. Тэр зэрэг энэ Доржигтугай одоо энэ шүүхэд хандж байгаа, одоо шүүх шатны байгууллагт ингээ хандсан байгаа юм билээ. Тэгээд манай гэр бүл ч гэсэн бас нэг бас хамт бас энд нэгднэ гэжсэн би бол тийм байр суурьтай байгаа. Тэгээ энэ маань өөрөө яаж юм гэхээр одоо цаашид энэ оюуны өмчийн хулгай гэдэг зүйлийг бас зогсоох бас эхлэл нь болж байгаа. Одоо маш том одоо хүмүүст анхаарал болох байхаа тий. Уран бүтээлчид ч гэсэн бас нэг өөрийнхөө уран бүтээлүүдээ алдахгүй, бусдад одоо алдахгүй тий. Хүмүүс бас нэг оюуны өмчийн хулгай гэдэг нь бас зогсох болов уу гэж би бодож штэ. Бас соёлтой байх хэрэгтэй байхгүй юу тий. Адилхан уран бүтээлч хүмүүс штэ. Тэгэхэд яагаад ингээд зохиолч нараас эрхийг ингээд аваад уран бүтээлээ хийгээд энэ чи ядаж ирээд те одоо амьд сэрүүн байгаа хүмүүс дээр нь ирээд уулзаад одоо юу гэдгийг таны зохиолыг ингээд авч болох уу гэд ингээд настай хүмүүс чинь баярладаг байхгүй юу? Баярлана штэ. Тэ мөнгөнөөс илүү те өөрийн зорж ирээ хүндэтгэл гэдэг юм байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхэд ямар ч хүндэтгэл байхгүй одоо амьд сэрүүн байхад нь ингээ тэр хүн зохиолж байгаа хүндэтгэхгүй уран бүтээлийн ингээ хулгай хийж тэгээд дараа нь өө тэгсэн билүү одоо ийм болоогүй штэ гэд ингээд ийм яриа сууж гин гэдэг бол бас байж боломгүй л зүйл гэж би бол хувьдаа бодож байгаа. Тэгэхээр энэ маань бол их одоо та бүхний хийж байгаа энэ ажил одоо эхлэл бөгөөд эцсийнх байгаасай л гэж би бодож байна. Тэгээд маш сайхан одоо уран бүтээлчдэд дэмжсэн ажил бас нэг гарц гаргаж өгөөд нь шүү дээ тий. Доржигтугайгаар одоо дамжуулаад тий. Тэгээ уран бүтээлчдэд одоо маш их хэрэгтэй зүйл болж байгаа. Зөвхөн Доржигтугайн зохиол энийг яриад байгаа юм биш. Айгүй олон зохиолч нар уран бүтээлчид миний аав хүртэл орж байгаа байхгүй тий. Би ч гэсэн бас одоо яах ёстойгоо мэдэхгүй л байсан.